За, сайн явж гэнэ үү, Содоо? Сайн явж байна. Тээврийн цагдаагийн албанаас үндсэн орон нутгийн хяналтын хэлцээс бид төлөвлөгөөн дээр Улаанбаатар хотоос нийтдээ 350 км радиустай хяналт шалгалт хийж байгаа. Чухам эргүүд арга хэмжээний өрөөнд бид нэр Төв аймгийн Баян сум дээр за 135 км дээр одоо хяналт шалгалтыг ажиллаж байна. Одоо ийшээгээ яваад манай хэд километр дээр дараагийн пост бэлэн байгаа вэ? Дараагийн пост болохоор 160-аас цаашаага Үргэлжлээд 170 байна уу, 80 байна. Ойрхон хяналт шалгалтууд их байгаа болохоор бас жолооч нар бие биендээ урьдчилан сэргийлэх дохио өгөх асуудал бас нэлээд их байх шиг байна, тийм. Урдаас ирж байгаа тээврийн хэрэгсэлдээ одоо гэрлээрээ дохио өгчөж байгаа болохоор Цагдаагийн байгууллага хяналтаа тавиад ажиллаж байна гэдгийг иргэд маань хоорондоо мэдээлж байна гэдэг чинь битгий хурдаа хэтрүүлээрэ, бүсээ зүгээрээ, аюулгүй байдлаа анхаараа гэд жолооч нар хоорондоо бие биендээ өгж байгаа маш том урьдчилан сэргийлэх ажил. Та хэдий хяналт шалгалт хийж байхад машин маань давхар зөрчлөө илрүүлж байгаа юм тийм. илрүүлж байна. Орон нутгийн замд ингээд шин төрлийн тээврийн хэрэгсэл ажиллаад ингээд хяналт шалгалтаа хийж байгаатай холбоотойгоор иргэд маань ямар хөө сэтгэлдтэй байна? Хүүхдүүдийг бүсийн зүүлгээ, хойдлын жолчгийн бүсийг зүүлгээ, хурдыг хэтрүүлэх явж байгаа. Тэгээд тэр анам цайтайгаар бид нар цаашаа л юу хэлж шít. За, маш сайн байна. Эдгээр чинь бидний ганц хүсэж байгаа ажил шүү дээ, Содоо минь. За, та бүхэндээ амжилт хүсье. Бид нар маш сайн хичээж байна. Та бүхэн маань ч гэсэн хичээгээрэй гэж жолооч нар болгонд хэлж өгөөрэй. Боллоо. За.